түүхэн аялал жуулчлалтай холбоотой энэ асуудал бол нэг аймгийн ч юм уу, нэг тойргийн ч юм уу, нэг гишүүний ярихтай зүйл биш ээ. Энэ бол Монгол улсны одоо үндэсний аюулгүй байдалтай холбоотой бидний гадаад дүр төрх ялгарлалтай холбоотой ийм том асуудал болцсон юм байлээ шүү. Энийг одоо аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороон дээр Казахстанд юу болж байгаа, Өвөр Монголд юу болж байгаа гэдэг бүх мэдээллийг бид нэр гаргаад ингээд өгсөн байгаа. Тэгэхээр энэ дээр та бүхэн манаас нэлээд анхаарлаа хандуулаарай. Тэр тойрог руу бол одоо нямд орж байгаа Гармгаа хотод очиж үз гэж гал явуулсан шүү дээ. Үнэхээр энэ төсөл хэрэгждэг юм бол заавал тойргийн асуудал гэж хэрвээ харах асуудал үүсэх юм бол би Баянголд Эрдэнэгоотой үтсэн ч болж байна. Яагаад гэвэл энэ нэг тойрог гэдэг байдлаар ингээд харагдаад аялал жуулчлал гэхэлэр зөвхөн хинтий яригадаад гэдэг ийм өнцгөөс харж байгаа нь бид нэр өөрөө бас дараа дараагийн асуудлуудыг урагшлуулахад бас ийм чөдөр төшөө болоод байгаа юм шүү гэдгийг бас нийт гүшүүд